Замтар хөгжлийн яамны газрын дарганаараа муудалцаж нэг нөгөөгөө хөнөөсөн харамсалтай хэрэг 2018 оны 8 дугаар сарын 9-ний орой гарсан. Нийгмийг зочирдуулсан энэхний улмаас манай далайн салбарт мэдээлэл илчилсэн хүнээ нэг бол алтдаг, нэг бол халтын байна. Алтдаг нь гомсрон, халтдаг нь биндрээ байна. 3-дугаарт би гар дээр бэлэмг аваагүй. 4-дугаарт энэ нөхдүүдийг би даа гэж хэлв. Ер нь хүний амь насыг хөнөөн байж нууцлах ямар нууц мэдээлэл энэхүү тайланд байсан бэ гэдэг цөмөрөө хамтдаа үздэцгээе. Далайн дээрэнчид 2018 оны 8 дугаар сарын 9-ний өдөр Замтээврийн хөгжлийн яамны төрийн захиргаа удирдлагын газрын дагаар ажиллаж байсан Махвал гэдэг этгээд тус яамд шант шинжилгээ үнэлгээ дотоод аудитын газрын дараагаар ажиллаж байсан гомсөрөнг онц хэрцгийгээр зодож амь насыг нь хөнөөж байлаа. Талигаач гомсөрөнгийн хувьд эхнэр 4 хүүхэдтэй хүн байсан. Тэрвэр тухайн өдрийн маргааш нь албан ёсоор ээлжийн амралтаа аваад амрах гэж байсан. Гэтэл амрахынхаа яг өмнөх өдөр нь гинтэл цаг бусаар инхүү хөнөөгдсөн байдаг. За тухайн үед энэхүү аллага монголчуудыг маш ихээр шуугсан. Хэвлэл мэдээллийнхэн маш идэвхтэйгээр мэдээж байсан. За энэ хэргийн улмаас Замтээврийн сайд нь дэд сайдынхаа хамтаар мөн огцорч байсан. За үүнийг Монголын ард түмэн юу гэж харсан бэ гэхээр ажлын байран дээр хүмүүс архитан согтуураж хоорондоо мууцсны улмаас нэгнийгээ хөнөөцгслөө хэмээн бодсон. Гэтэл тийм байгаагүй юм байна. Тухайн аллага босон өдөр архитан согтуурч байсан хүмүүс нь бүгдээрээ их далайтай ямар нэгэн байдлаар холбоотой далайн асуудлыг эрхэлсэн албан тушаалтууд байсан байгаа юм. Тухайн үед хамт архитан согтуурж исэн нь хүн одоогийн төмөр зам далайн дээр бодлогын хэрэгжлэн зохицуулах газрын дарга би Артур байсан. Тухайн үеийн Монголын үйл хөдлөлийн бүртгэл компанийн тууцын дараа Махвал байсан. Алуурчин Махвалын гарт харамсалтайгаар амь өргөцсөн гомсөрөн даргын хувьд алуулахаас яг 6 сарын өмнө буюу 2018 оны 2 дугаар сарын 12-ны өдөр Сингапур улсад байрлалтай Монголын хөлөг онгоцны бүртгэл хамтарсан компаниуд шан шалгалт хийсэн байх бөгөөд энэ шалгалтын тайлангаа засгийн газарт хизээ мөдөө танилцуулахад бэлэн болоод байсан гэж. За тэгэхээр гомсрон дарга энэхүү шалгалтын тайландаа Сингапур Монголын хамтарсан Монголын хөлөг онгоцны бүртгэл хэмээх компани жохом ямар нууцыг ичлэх гэж байсан юм бол ер нь хүний амь насыг хөнөөн байж нууцлах ямар нууц мэдээлэл энэхүү тайланд байсан бэ гэдэг цөмөрөө хамтдаа үздэцгээе. За энэхүү тайлантай танилцахаас өмнө гэхдээ Монголын ард түмэн маань нэг зүйлийг ойлгох ёстой. Монгол улс далайд гарцгүй гэж бид бүхэн боддог. Гэтэл яагаад Монгол улсад далайн захиргаа гэдэг байгууллага байгаад байгаа юм? Яагаад Монголын засгийн газар Сингапуруудад нийлээд Монголын хөлөг онгоцны бүртгэл гэдэг компаниг ер нь үүсгэн байгуулсан юм бол ер нь энэ далай гэдэг зүйл чинь монголчуудтай юугаараа яаж хэрхэн холбогддгүү гэдэг змөр ихлээд товчхон мэдэх учиртай юм аа. Тиймээс энэ мэдээллийг та бүхэнд хэлж өгье. За тэгэхээр нэгдсэн үндэсний байгууллага 1982 онд хуралдаж далайн эрх зүйн конвенц гэдгийг баталсан байгаа юм. За энэхүү конвенцтой юу гэж тусах вэ гэхээр энэ дэлхийн дахины энэ 70% эзлээд байгаа их далай гэдэг зүйл чинь зөвхөн далайд гацтай цөөн хэдэн улс орнуудын өмч биш юм байна. Энэ далай гэдэг энэ зах хязгааргүй их баялагийг дэлхийн нийт улс орнууд, нийт ард түмэн ижил тэгш хүртэх хэрэгтэй юм байна хэмээн үзсэн байдаг. Манай Монгол улс олон улсын далайн байгууллагын гишүүнээр 1996 онд нэгдэж орсон. Тэгээд 1993 онд нэгдсэн үндэсний байгууллагын далайн эрх зүйн конвенц 1982 оны далайн эрх зүйн конвенц нэгдэж орсноор өөр улсын далбайтай хөлөн онгоцоор олон улсын их далай тээвэр хийх, өөрийн талбайтай хөлөн онгоц бүртгэх тийм эрхээ олж авсан байт. За тэгэхээр Монгол улс саяын нэр дурдсан конвенцуудад нэгдэн орсноор дараах онцгой дөрвөн эрхийг олж авсан байдаг. За нэгдүгээрт
Монгол улс одоо өөрийнхөө хөлөг онгоцоор өөрийнхөө бомб дээрээс одоо дэлхийн бүх бомбууд руу усан тээвэр хийх боломжоо энэхүү конвенцоор олж авсан. За тэгэхээр Монгол улс бомбдгүй гэж юу яриад байгаа юм бэ гэж та бүхэн бас гайхаж магадгүй. За тэгэхээр энэ нэгдсэн үндэсний байгууллага чинь мэдээж маш ухаалаг хүмүүс байж байгаа шийдвэр гаргаж байгаа учраас далайд гарцгүй орнуудыг далайд гарцтай болгоо гэдэг үүргийг нь одоо бусад улсуудад өгсөн байдаг юм байна. За тэгэхээр Монгол улсыг далайд гарцтай болгох хоёр улс байдаг нь Оросын холбооны улс, бүгд найрамд Хятад улс байгаа. За тэгээд нэгдсэн үндэсний байгууллагаас нь Монгол улсад ингээд далайд бомбтой болгоо гэдэг үүрэг болгосон учраас бүгд найрамд Хятад улсын хувьд тэгээд Танжины бомбтод одоо Монгол улсад бүхэл бүтэн 10 га газрыг та нар өөрсдийнхөө бомбыг бариад өөрсдөө далайд гарцтай болгоорой хэмээн олгосон байдаг. За мөн Оросын холбооны улс ч гэсэн одоо нэгдсэн үндэсний байгууллагаас үүрэг болгосны дагуу өөрсдийнхөө Восточны гэдэг бомб дээр мөн л бас монголчуудад газар өгөөд та нар энэ бомб дээрээ одоо өөрсдийнхөө бомбыг барьж байгуулаарай, энэ газар дээр өөрсдийнхөө бомбыг барьж байгуулаарай. Тэгээ энэхүү бомбоороо дамжуулаад та нар их талайд одоо тээврийг хийгээрэй, загсаа бариарай гэдэг эрхийг нь мөн өгсөн байдаг юм байна. За Монгол улс өөрийн бомбтой болсноор ямар давуу тал үүсдэг вэ гэхээр одоо өнгөрсөн ковидын үеэр маш их хэмжээний ачаа бараа маань бөөгнөрч Танжины бомбон дээр дарагцсан асуудал гарсан шүү дээ. А хэрвээ Монгол улс өөрсдийнхөө хөлөг онгоцоор одоо өөрсдөө тээврийг хийгээд авчрах юм бол Япон, Солонгос, Энэтхэг, Хятад, Америк одоо айлч улс үүдгийг тийм ээ. Тэндээс авчирсан бараагаа шууд өөрийнхөө бомб дээр буулгаад тэндээсээ Монгол руугаа төмөр замаар тээвэрчих боломжтой. За усан тээвэр маш хямдхан байдаг учраас нэгдүгээр одоо тээврийн зардал маш хямдхан болно. Хоёрдугаарт Монгол улс дандаа гадаад руу өгдөг байсан мөнгөө эх орондоо үлдэх боломж бүрдэн. За хамгийн гол одоо давуу тал нь юу гэдэг вэ гэхээр өөрийнхөө бомбтаар буулгаж байгаа учраас Монгол улс Хятад улсад болон Орос улбаны улсад ямар нэгэн татвар төлөхгүйгээр өөрийнхөө ачаа бараагаа шууд оруулах боломжтой болдго юм байна. Нэг ийм давуу талтай байдаг юм байна. За хоёрдугаарх одоо онцгой бүрийн эрх нь юу вэ гэхээр Монгол улс өөрсдийнхөө хөлөг онгоцоор үндэснийхээ компаниудын хөлөг онгоцоор их талайд загслах одоо онцгой бүрэн эрхтэй болсон гэсэн үг. Тэгээ загслах эрх нь болохоор зөвхөн Монголын хөлөг онгоцууд олгодог бөгөөд одоо Монгол улс одоо Танжин болон Восточны бомбтоор байгаа өөрсдийнхөө бомбтоос хаашаага 250 км дотор одоо далайн одоо загас хайлам одоо юу гэдэг нь тиймээ барих хавч 8-ж дун ургамал одоо бүгдийг нь олборлох бүрэн эрхтэй болсон. Өөрөөр хэлбэл Монгол улсыгаа одоо их далайн бүтээгдэхүүнээр цоошин бүтээгдэхүүнээр бүрэн дүрэн хангалттай болгох одоо хангах ийм боломжийг бид бүхэн өөрсдөө олж авсан байдгийн байна. За 3 дугаарт Монгол улс далайд арал барих эрхтэй болсон. За яг одоо Монгол улс далайд арал байрна гэхээр хүмүүс бол шоож инеж магадгүй те. Гэхдээ Монгол улс маань үүр тийм ядуудаараа хөгжил буруу байх нь тодорхой. За дөрөвдүгээрт амун цаашлаад бүр их сайхан штэ. Их далайн одоо энэ их далайн энэ гүн чинь бас Монгол улсын өмч ахгүй юу. Тэгэхээр далайд гарчгүй орно гэсэндээ энэ далайн гүн гэсэндээ өөртөө эмчлэх хэрэгтэй. Далайн бас гүнд олборлолт одоо бид нар өөртөө уул уурхаан олборлолт хийдэг шиг далайн гүн гэсэндээ олборлолт хийх хэрэгтэй. За тэгэхээр үнэхээр гайхалтай байгааз Монгол улс их далайг ашиглах ийм өргөн гой боломжуудыг бүр тэртээ 93 онд 96 онд нэгдэж орсон конвенцээр авчихсан мөртлөөрөө одоо бол ашиглаж чадахгүй байгаа. За тэгэхээр энэ нь юунаас үүдэлтэй вэ гэхээр мордхын хазгай буюу эхнээсээ л анхныхаа шат замаа буруу тавьсаас үүдэлтэй байсан. Мэдээж бид нар бас бусад далайн одоо тий traditional буюу үндэсний тийм заншлын тий
далайн ус орнуудыг бодвол далайн одоо мэрэгжилтэн тийм мэрэгжил ноу хав байхгүй юм чинь тухайн үеийн одоо Сингапурын хуулийн этгээдүүдтэй хамтарч Монголын хөлөг усны бүртгэл компаниг байгуулсан байдгийн 50% эзэмшлэр 50% нь болохоор Сингапурын Maritime Chain компани 50% нь болохоор тухайн артерийн үндэсний газар гэж явж исэн. 2003 онд байгууллагатай. За тухайн үед Монгол улсын ерхий сайдаар ажиллаж байсан намрын инх баяр албан тушаалынхаа эрх мэдлэг ургуулган ашигласан юм уу яасан? Ямар ч үсэн өөрийнхөө төрсөн дүүг одоо Монголын хөлөг усны бүртгэл компани дараагаар тавьсаас үүдээд дараагийн маш олон завхарлууд гарч ирэх болно. За эндээс л хамгийн ноцоо зөрчилдүүд нь гарч ирсэн гэсэн үг. За инхтүүдэд дараа ямар алдаа гаргасан бэ гэхээр тэрвэр одоо Монголынхаа үндэсний компаниудтай хамтарч ажиллах ажлыг огт хийгээв. Одоо Монгол улсад чинь тухайн үед бас нэг хэд хэдэн хөлөг онгоц худалдаад авч үзсэн хэмжээний хөрөн мөнгөтэй компаниуд хувь хүмүүс иргэд олноороо байсан л байж таараа. Одоо ч байж л байгаа. За тэгэхээр энэ хүмүүстэйгээ хамтраад та бүхэн онгоцоо худалдаад авчих. За бид бүхэн та нартай их талаад хөлөг онгоцоо гаргах эрхийг ч өгөө. Бүх зөвшөөрөл гэрчлэгийг ч өгөө. Тим их бидэрт байна гэд хэлхийн оронд Сингапуруудтай хамтраад бүхэл бүтэн бүр 1565 одоо гадаадын хөлөг онгоцонд тим одоо Монголын төрийн талбайг ашиглах эрхийг олгосон байдаг юм байна. За тэгэхдээ инхтүү дарга энэ гэрчлэгийг олгохдоо одоо сайн түүхтэй сайн компаниудад олохын оронд одоо энэ хорвоогийн хамгийн болж бүтэхгүй улсуудын хамгийн болж бүтэхгүй нөхдүүдэд энэ гэрчлэгээ Монголынхаа төрийн нэрийнээс олгочихсон. Тэрхүү 1565 онгоцных нь 229 дэлхийд одоо хууль бус бараа материал, зэвсэг, хар тамхи одоо өөр юу гэдгийг тийм ээ. Тийм бараа бүтээгдэхүүнийг тээвэрлэж авсны улмаас саатуулагдаж Монгол улсыг дэлхийд дахинд шившиг гутамшиг болгоно. Тухайн үед л ихтэл муу хөлөө онгоц бүртгээл те аль улсын стандарт нийцээгүй бичиг баримт нь хангаагүй. Тухайн үеэс л одоо яг энэ мэрэгжлийн одоо энэ хуульч мэрэгжлийн хүмүүс нь яг монгол хүмүүс нь тавигдаагүй те. Тийм учраас энэ гэрээгээ яг олон улсын стандартад хийхгүй, хяналтаа тавихгүй одоо Сингапур талдаа л нөгөө Монгол улсын засгийнхаа эрхийг өгчдөг. Тэгээд мэдээж Монгол улс өөрийнхөө өмчийг ингээд өөрийн өмчийн эрх шиг захин зарцуулахгүй хяналтаа тавихгүй болохоор чинь өөрөө нөө хаа мэдгүй болохоор чинь яг Сингапурын иргэдэд өөрсдийнхөө энэ эрхийг өгчлөө шүү дээ. Тэгэхээр чинь гадны иргэн бидний өмчийг хамгаалах уу? Үгүй шүү дээ. Монгол улсын талбайтай онгоцууд их талаа дээр ийм хууль бус үйлдэл хийгээд байна гэдгийг Монголын засгийн газар өөрсдөө мэдээгүй. За мэдсэн ч мэдээгүй мэт бас мэдсэн байж магадгүй. Харин үнийг олон улсын далайн байгууллага гэдэг тэр том байгууллагууд бүгдийг мэдчихсэн. Тийм учраас ердөөл Монголын хөлөг онгоцны бүртгэл компани байгуулагдсан эхний жил нь Монголын талбайтай онгоцнууд их талайд гарсан жил нь л Монгол улсыг харж саалтанд оруулчихсан. За үүнээс хойш 20 жил өнгөрчөөд хад Монгол улс одоо бол харж саалтаасаа гарч чадаагүй байж л байгаа. Гарах орлогыг ч хийхгүй байгаа. За харж саалтанд байснараа Монгол улс их талааг ашиглах бусад боломжууд манайг хаагдаад хомигдчихсон гэсэн. За тэгээд 2021 онд Монгол улсад одоо олон улсын далайн байгууллагын яг тэр одоо харьяа сургуультанд сурсан далайн одоо 3 мэргэжилтэнд бэлтгэсэн байт юм байна. За тэгээд тэд нар нь болохоор жинхэнэ олон улсын далайн эрх зүгээр одоо дээд зэргийн төвшөнд хүрчихсэн олон улсын далайн байгууллагатай шууд харьцах чадвартай тийм 3 мэргэжилтэнд бэлтгэсэн боловч нэг нь Монголдо ирээд далайн захиргааны дарга болсон Бендрия гэдэг эмэгтэй байгаа. Нөгөө хоёр нь бол одоо гадаадын улс оронд ажиллаж амжираад ингээ яваад ирсэн юм байдаг юм байна. За Бендрия дарга ирэнгүүтээ олон улсын далайн байгууллагатай харьцахад тэднэр нь ч гэсэн маш таатай удаж авсан байна. Яаж л ярьж байгаа зүйлийг нь ойлгодог. Асуудлаа мэддэг хүнтэй харьцах чинь амар шүү дээ. Ингээ Бендрия дарга 2021
22 он буюу өнгөрсөн 8 дугаар сард далайн байгууллагын олон улсын далайн байгууллагын холбогдол халдвар шалгалтыг Монголдо урьж авчирхаар болоод хугацаа юмаа тохироод тэгээд нөгөө хэд нь ч гэсэн та бүхэн далайгаа одоо ашиглах гээд ийм зохитой ажиллаж байгаач бид нар баяртай байна. Монгол улс далайг ашиглахад нь бид бүхэнд тусалж өгье, дэмжиж өгье. Танаа улсыг хар шагсаалтад нь гаргаж шагсаалтнаас нь гаргаж өгье гэж бүр амлаж байсан байдаг. Харамсалтай Монголын далайн дээрэмчид буюу нөгөө гэмт төлөөлөлүүд маань Бендрия даргаыг энэ ажлыг хийхээс өмнө шууд зайлуулж байгаа. Намайг халж байгаа, халуулж байгаа байхгүй юу? Жахлан Монголын хөлөө ус бүтээл компани тузын дарга. За Монгол улсын төрийн нэрийн өмнөөс, засгийн газрын нэрийн өмнөөс одоо Монголын хөлөө усны бүтээл компаниас гэрчлэгээ авч их талайд хөвж байгаа тэдгээр онгоцнууд нь за хууль бус үйлдэл хийвэл одоо үүний хариуцлагыг нь Монгол улс ус хүлээдэг ийм гэрээтэй журамтай ийм байдаг юм байна. За нэг муугаар бодлоо гэд Монголын хөлөө далбайг хийсгэжсэн онгоц их талайд хөвж яваад одоо нефт тээвэрж яваад осолдлоо гэж үзье. За тэгэнгүүт далайг маш ихээр бохирдуулах нь тодорхой. За түүний хор хөнөөл учруулсан одоо хохирол нь бол олон тэрбум доллараар яригдах тийм өндөр дүнтэй гарнаа. За үүний хариуцлагыг олон улс одоо Монголын далбайг хийсгэж явж байгаа тэр нэг жижигхэн компанитай ярина гэж хэзээж байхгүй. Харин тэр эрхийг нь олгочоод хяналтаа тавиагүй Монголын засгийн газартай харин хариуцлага ярьж Монголын засгийн газараас тэр мөнгөө нэгтгэх юм байна. Хариуцлага хүлээн. Яг тэгвэл C-word буюу далаад гарах тэр техник шалгах хангаагүй гэдэг онгоцыг тэр бүтгээд ингэсэн гэдэг утга гэрчлэгээ олгосон гэдэг дугаараа Монгол Улсын засгийн газар хариуцлага хүлээн. За тэгээд Монгол улс одоо өөрийнхөө төрийн далбайг тэр гадаадын онгоцуудад эдгээр одоо 30 гаруй нэр төрлийн гэрчлэгийг олгосны үндсээр явуулсныхаа төлөө тодорхой хэмжээний бас нэг төлбөр хураамж бол авдаг. За гэтэл энэ хураамж нь бол үнэхээр өрөвдөлтөй тийм тоо байдаг. Улс орноо мөхөл сүрлийн хэмжээнд хүрэх хэмжээний тийм их эрсдэлд оруулан байж гадны болж бүтэхгүй этгээдүүдэд далбайгаа түрээсэлснийхээ төлөө Монгол улс 2003 онд буюу хар засаалтанд орсон анхныхаа жилд 85210 ам долларын ашиг болсон. 2015 онд 1,465,523 ам долларын ашиг болсон. За хамгийн дээд тал нь хэд 2015 онд 1,827,396 ам долларын орлого олсон. За улс орноо ороод дэнчин тавьжээж ийм орлого очоод түүнийхээ 21%-ийг нь одоо тэр Сингапурт ажиллаж байгаа 6хан хүний зардал цалин мөнгө зарцуулдаг бодтоо 5-1. 41%-ийг нь болохоор Монгол улсын далайн захиргаа гэдэг байгууллага байдаг. Одоо та бүхэн шолоод идэг. За тэр байгууллагын хүмүүсийн цалин хөөс урсгал зардалтанд зарцуулдаг юм байна. За 7.7%-ийг нь болохоор олон улсын далайн байгууллагын одоо гишүүнчдийн татвар хураамжтай төлдөг. За тэгээд үлдсэн хувь нэг цөөхөн хувь нэг тэрбум гаруй 2 тэрбум орчим төгрөг нь Монгол улсын төсөвт төвлөрдөг нэг ийм л учиртай компани байдаг юм байна. За ийм буруу булхаж үзгийж улс орноороо тогож балалжин шүү гэдгийг чинь гомсрон дарга илрүүлээд энэхүү тайландаа хийвчихсэн. За хоёрдугаар болохоор гомсрон даргын энэхүү тайланд нэг тостой зүйлүүд нь юу гэдэг вэ гэхээр Монголын хөлөө онгоцны бүртгэл компани 2015 онд 828,000 ам долларын одоо ашигтай ажиллаж байсан. За 2016 онд 162,000 доллар ашигтай болж орлого нь бүр ингээд 80% буурч байгаа. Гэтэл 2017 онд бүр эсэргээрээ бүр 60,000 долларын алдагдaltaй ажиллаж байгаа байхгүй. Тэгээд энэ жил ажил гэхээр баг 900,000 ам долларын буюу одоо тухайн үеийн ханшаар бол 2 тэрбум орчим төгрөгийн нэг авилгын асуудал ингээд гайд гараад ирж байна. Ашигтай ажилласнаа бүр хас алдагдaltaй болоод энэ адаа дутагдлыг нь илрүүлээд энэ тайландаа бас биччихсэн. За үүнээсээ болоод тэргээр хөнөөгдсөн болов. За уг алгын дараа талигач гомсөрөнгийн ихнэр өнөр цэцэг гэх юмхтэй одоо 100-ны мэдээ сонд нэг том ноцтой ярилцлага өгсөн байдаг. За уг ярилцлагатаа юу гэсэн бэ гэхээр зам тээврийн хөгжлийн яам гэж их айлд олон жил бугшсан эдээ бэрийг шахахын тулд миний хань нойр хоолоо хасаж амралт чөлөөгөө ажилласныг олон түмэн мэднэ. Олон ч зөрчил дутагдал илрүүлсэн. Холбогдох газруудад нь хилж, ярьж, зах зугаас нь арга хэмжээ авахгүйсэн. Энэ хүмүүст миний нөхрийг хөнөөхийн тулд эртнээс бэлтгэсэн. Маргааш нь амралтаа авна гэж байхад нь өксөн хувилдаж цугалсан. Аригдсан дүр эсгэж, зарим нь хөгжөөн дэмжиж байж энэ алгыг зохион байгуулсан. Нууц бишээ хэмээн ярьчихсан байдаг. Гомсрон дарга за энэхүү хяналтын ажлыг хийснээс хойш ингээ харамсалтайгаар хөнөөгдсөний дараа 2019 оны 12 дугаар сард тухайн үед зам тээврийн хөгжлийн яамны сайдаар ажиллаж исэн
Бямсүрэнгийн их хамгаалан гэдэг этгээд одоо энэ Мафан дуйлан гаргаад байгаа Монголын хөлөг онгоцны бүтээл гэдэг компанийг шалгахаар Сингапур улс руу очноо. Би яг одоо тэн дээр очиж нэг 2-3 ажил шалгах гэж утсан юм. Нэгдүг нь бол энэ байгууллагын одоо хамтарсан компани үйл ажиллагаа хуулийн дагуу байна уу? Яагаад ийм асуудал гарав? Энэ одоо яг одоо нотлогдсон юм уу, батлагдсан юм? Яагаад энэ байгууллагын данс хаагдав? Дээрээс нь энэ байгууллага цаашдаа үргэлжлүүлэн ажиллах ёстой юм уу? Татан богдох ёстой юм уу? Мөн цаашлаад энэ Сингапур гэдэг улсад Монгол улсын худалдааны төлөөлөгч гэдэг юм уу, далайн төлөөлөгчийн газар байх ёстой юу гүй юу гэдэг асуудлаар судалгаа хийх гэж бодсон. Тэгээ нэг дөрөв ажилласан. За гэтэл инх хамгаалан сайд тэр компани шалгах гэж яг үндэ очоогүй байдаг. За харин тэрээр одоо Монголын хөлөг онгоцны бүртгэл компанийн одоо Сингапур талын хувьцаа эзэмшигч Синклас Марин гэдэг компаниас 15,000 Сингапур долларыг гаргуулж авч гаад их нэртэйгээ хамт Сингапур улсад жинхэнэ зугаацсан байдаг. Та тухайн юмд явахдаа их нэртэйгээ хамт явсан. Манай эхнэр явсан. Гэхдээ манай эхнэр бол өөрийнхөө цагтлаар явсан. За тэд Синтоза арал байрлалтай Le Meridian Resort хэмээх тансаг төшөд буудалд одоо байрлаж 7 хоног турш байрлаж шинэ оноо гаргасан. За тэд нэр Синтоза арлын одоо хамгийн тансаг ресторануудад хоол унд идэж зугааж байсан бөгөөд одоо 12 дугаар сарын 31-ний өдөр буюу одоо шинэ оноо гаргахын тулд Rise гэх нэртэй дээд зэргийн ресторанд 1118 ам доллараар хоёулахна хоол унд идэж тансагласан байгаа юм. 1118 доллараар шүү. Тий, би бол нэг шинжилгээ ороод тэнд тэмдэглээл тэнд нэг одоо хүмүүстэй хоол унд идсэн бол байхгүй. Сингапурын тэр одоо компани захиралтай ч уулзав. За Бямсүрэнгийн их хамгааллын шинийн хувьд бол маш их хэмжээний хөрөнгө мөнгөтэй бэлтэй хүн байгаа юм. За тэрээр Мишель Экспо компани за Их Монгол Алтай группийг эзэмшдэг. За олон тэрбумын хөрөнгөтэй зөвхөн амьдрдаг байшинлагад 1.7 тэрбум. За тэгэл Ланд 200-аас ахуулаад хэд хэдэн машинтай, олон тооны малтай, дансантаа бүр 150 сая төгрөгийн хадгаламжтай. Ийм хүн атлаа нэг 15,000 Сингапур долларыг Сингапурчуудаас аваад зугаацаад явахыг одоо эдэд үтсэн. Харин улс орноо тэрээр огт бодоогүй байдгаа. За ийм авилгач ийм шунаг хамхаа хүмүүсээс болоод Монгол улс их далайн үр өгөөжийг хүртэж чадахгүй байсараад өнөөдрийг хүрчихсэн. За тэгээд ийм буруу босгоо юм байна шүү. Энэ далайтай холбоотой албан тушаалнуудыг жаагаад ямар нэгэн тийм авилгын юм байна гэдгийг илрүүлсэн нэг хүнийг нь болохоор хөнөөчихсөн, нөгөө хүнийг нь болохоор халчихсан гэдгийг та хүмүүс мэдж байгаа. Алдаг нь гомсрон, халтаг нь биндрээ байна. За Монгол улс их далайн үр өгөөжийг хүртээс цаад тээгүүж Монгол улсын төрийн нэрийн өмнөөс одоо болж өгөхгүй этгээдүүдэд гэрчлэгээ ийм гэрчлэгээнүүдийг олгож одоо Монголын далбайтай онгоцуудыг ихтгэад гаргаж түүнээс нь үр ашиг одоо олоод байгаа нэг Сингапур талын хүн байгаа. За тэр хүний нэр бол Фон Кан Кён. Өнөөдрийн миний нэвтрүүлэг үзээд та бүхэн монголчууд ямар их боломжоо алдаж ирсэн бэ гэдгийг харж шогширч байгаа. За Монголын компаниуд маань хүртэл том компаниуд маань үе далайн тээвэрч бид нар хүртэл орж болох юм биш үү? Бид нэр онгоцоо худалдаж аваад хүмүүсээ сургаад ингээд бид нар өөрийнхөө бомб руугаа ингээд дэлхийн өнцөг булан бүрээс өөрсдийнхөө ачаа бараг хүрт орж ирэх боломжтой юм биш үү? Хэмээн хадгалан шогширч байгаа баха. Гэтэл миний танд хэлж ярьж өгч байгаа мэдээллийг Монголын төрийн өндөр албан тушаалтнуудаас нуудаг бас гэмт хүлээлүүд байдаг. За тэгэхээр хэдхэн хоногийн өмнө улсын хурлын дарга Зандан Шатар одоо нэг тийм нарийн инээдэн маягийн нэг тийм зүйл бол хийсэн. За түүнийг та бүхэн үзчих. Тээврийн хөгжлийн яамны төмөр зам далайн тээврийн бодлогын эрхлэлтийг зохицуулах газрын усан замын тээврийн хэлцээний дарга. За Сүхбаатарын Мяндасмаа зам тээврийн хөгжлийн яамны хуулийн хэлцээний дарга. Хүчирхбаатарын ихтгэлд зам тээврийн хөгжлийн яамны төмөр зам далайн тээврийн бодлогын эрхлэлтийг зохицуулах газрын төмөр замын тээврийн хэлцээний дарга. Зам тээврийн хөгжлийн яамны төмөр зам далайн тээврийн бодлогын эрхлэлтийг зохицуулах газрын ахлах шинжээч Лам Аргачаагийн болгон хүн. Манай улс ч бас өөдрөг болсон шүү. Далаад гарцгүйч гэсэн ингээд 3 дарга нь гуруулаа далайн тээврийн асуудал яриад байна. За тэгэхээр ийм л байгаа юм. Ийм эмгэнэлтэй. Их хурлын дарга нь хүртэл Монгол улс чинь далаад гарцтай 30 жилийн өмнө далаад гарцтай болчихсон гэдгийг мэдэхгүй явж байгаа боддоо. Их хурлын дарга шин. Ийм болтолны мэдээллийг нуудаг учраас монголчууд их далайн үр өгөөжийг хүртэж чадахгүй байсаар байгаа юм аа.
За гэхдээ бүх зүйл одоогоор оройтчоогүй байна. Монгол улс бас дуусчаагүй байна. Одоо энэ нэвтрүүлгийн үдсэн энэ өндөр албан тушаалтнууд ч байдаг юм шүү. Шийдвэр гаргах төвчний хүмүүс нь хүүе бид нар чинь ямар том алдаа гаргаж ирсэн бид ойлгоосой. Ядаж та бүхэн өмнө тэр хийжсэн шалгалтуудын тайлыг уншаасай. Монголынхон төрийн даалбаг, Монгол улсынхаа нэрийг бодгож байгаа энэхүү гэрчлэгийг дахиж хизээж битгий гадаадынханд өгөөсэй. Харин Монголынхаа үндэсний том компаниудад та нар хөлөг онгоцоо худалдаа авчих, хүмүүсээс сургахчих, гэрчлэгээ авах шаардлага хангацгаа. Тэгэх юм бол та нартаа онгоцоо өгье гэх юм бол тэд нар маань харин тэр хятадд байгаа бомб, Оросд байгаа бомб дээр чинь дорн бүтээн байгуулалтаа хийгээд төмөр замаа холбоод өөрсдийнхөө бомб, офис, барилга, байгууламж, өргөж буулгах терминал бүх юмаа дорн барьж бүрэн боломж нь байгана. Ингэснээр Монгол улс маань хожно. Монгол улс дэлхийн бүх орн руу ачаа бараагаа өөртөө зөөдөг болно. Дэлхийн хамгийн хямдхан тээвэр бол усан тээвэр. Төмөр замаас бараг 100 дахин хямдхан байдаг гэж. Тэгэхээр ийм хямдхан байдлаар дэлхийн нийтэд холбогддог бол нөгөө нэг яриад идэг нүүрсээ дэлхийн зах зээл рүү Солонгос, Японууд руу чинь дэлхийн зах зээлийн үнээр тэр бомбоор дамжуулаад нийлүүлэх боломжтой болно. Монголын хөлөг онгоцууд их далайд загасчлаад Монголынхаа ард түмнийг далайн гаралтай бүтээгдэхүүнээр талаа шинхэн загсаар бүр өстө ханч хахтал нь хангах тийм боломж бүрт байгаад байгаа юм шүү. Энэ бүхнийг хийхэд хөрөн мөнгө хэрэггүй харин сэтгэл зүтгэл байгаад шаардлагатай байна. Бусад бүх боломж нь нээлттэй байгаамаа. За энэхүү нэвтрүүлгийг бид бүхэн Монголынхон ард түмний тусын тулд Монголын ард түмнийхээ өгсөн чин сэтгэлийн ханиу тусламжаар хийсэн билээ. Та бүхэн олон нийтийн эрх хэсгийг хамгаалсан энэ мэдлэг нэвтрүүлгийг үзэх юм бол доорд харагдаж байгаа танс руу чин сэтгэлийнхээ хандийг өргөөрэй. Та бүхэн мянган төгрөг үлгээсэн ч би талархаж үгтээж авах болно.